Нохоочод бас бүжиглэхтэйгээ. Йоо. Чи босоод хамт бүжиглэлтэй наа. Ээ. Чи тэр амьтаа дуудсан юм уу дуудаа? Дуудсан шүү дээ. Би маргааш 11 цагаас бүгд хуралтай шүү гэж бүгд нь хэлсэн баггүй. Ээ, ирж байгаа амьт нэг ч байхгүй. Йоо ёо. Ажлынхын мэдж байгаа чи. Ээ, ашгүй чон. Чи одоо цагаа урьлаа. За, Монгол амьтад хизээ цагаа урьж дугуй урьж. За, сайн уу Соко? Аа, соко чигш. Амьтны нэрийг хөтлөөр нь дуудалтаа. Оо, уучлаарай Номеко. Йоо, чи бүтэн нэрээр нь дуудчих л та. Чи одоо ямар сүртэй сохор ном бэ өгш. Тэгэлгүй яах юм? Би чамайг өөги чоги гэж дуудаад байвал ямар вэ? Юу гэсэн үг надад чи? Үлэн чон. Оо, за за за. Дарамтлаа ичих юм байна л да. Хөш. Өнөөдрийн хурлаар биш үү? Туулаг авч хилэлцъя. Яасан? Арай даварж ийн нэрээ. Өчтөр өрөө явж байгаад хавханд орчоод хөлж чадахгүй балаа зогсож исэн багхгүй юу? За. Тэгсэн чи туулаа таарсан. Аа. Тэгээ чонхаа та яасан гэх нөө ахын хавханд очиж хөдөлж чаддгүй гэж чи. Гэхдээ та нэрээ хөдөлж чадахгүй юм асууж байна. Аа. Харин тийм ээ гэж чи юу гэсэн гэж урдах замаа харж явах сексизм гөлөг минь гэж дутаач. Би одоо гөлөг үү те? Дарга ирэх юм уу? Эрийг үлэн. Өө, нохоо дарга ирж байна. Энэ туулаа яриад аварч байгаа юм шүү. Харин тийм. Зөвлөгийг зөвлөсөн яасан. Алгал байна. Цаг мага барихгүй. Ороод очив. Чи одоо ямар даварцсан туулаа гэж чи? Суу. Өчтөр яхах ярих гэж байгаа юм. Нэгний өдөр арх ууж болохгүй хууль заасан мэдж байгаа шээ. Гэрээс яхах гэж юмсан. Гурав дахь өдөр чиний явдгүй өдөр шүү дээ. Гурав дахь өдөр туулаа явахгүй мэдж байгаа юу? Гарч яваа байхад дөрвөлсөн байгаа юм. Арай даварж байгаа юм шүү чи. А? Саваагүй нохоо саранд хуцна гэж Би наа чи ямар матай. Өө. Уучлаарай. Би та нарыг өдөрж байгаа юм чи шүү. Над руу битгий хоорлоод байгаарай. За. Дарга. Аа. Наа туулаа чи бүр өчигдөр чигөө над руу ярьлаа. Юу гэж вэ? Гараад ирээ. Хоёул нохоо дөрөв харагт дууя гинэ. Намайг дөрөв харж яах юм чи? Оо могоо. Аа сайн байцгаана. Могоо нь мэдэгдэхгүй, гахайн мэдэгдэхгүй нэг амт байна. Дугуй байгаараа мө гөлөг бинэ. Цаг магтаа ихэд яадаг чи? Би хэвлэгээрээ мөсгөж явсараа гадар чи. Та нар шиг ямар дөрөв хөлтэй юу? Хөгжлийн бэрхшээлтэй амтан байдаг. Хэ яах вэ? Явсан нохоо ясцуу нэг. Хоош! Чи могооны тухай ярьж байхад нохоо ямар хамаатай вэ? Оо уучлаарай. Чи үгүй нэг овгих шүү аа. За. Мөлөн саралч явах гэдэг юм чи. Бос чи. Тэр могооноос уучлах. Ямар их амтан дамжсан чи? Могоо найзгаа уучлаарай. Оо ингүүт бас өөр шүү. За найз нь тэрий. Оо. Хоёулаа эвлэрсэн тий. Одоо эвдэрсэ. За цог өгшөө. Ингээд дарамтлаад байгаа байхгүй юу? Чи доромжлох гэж зохиоч. Би юугаараа зогх юм чи шүү. Чана Аа. насран Яа. нулимс арчиж байгаагүй. Нулимсээ чи гаргүй байж уйлах дуртай чи. За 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 за. Дугуул. Ийм том авраг могоо байж битгий ийм охин гөлөг шиг зан гаргаж. Чи яах гэж? Чи өөрчлөлт юм дараа яах гэдэг чи? Харин Ядч байгаа нохоо орсон муу хэллэг ямар их байд юм бэ чи? Хөш. Энэ бортгол хөтлөөч юм. Наа чи хөтлөө сууж штэ. Хэн? Сохор намайг. За очиж очиж соогоор бортгол хөтлөөд байхдаа яах вэ? За, чи зүгээр адилхан хөгжлийн бэрхшээлтэй амьтан байж битээ нэгийг ингэж юм дөө. Би гिचтэй бэрхшээлтэй ч гэсэн чамааг бодох юм бол би зүгээр төрсөн их могоогоо харсан могоо шүү биш. Ёстой гоё хэллээ дээ. Би чамайг бодох юм бол төрсөн хийгээд тэрж үтсэн сохор номин шүү. Оо бүр байхгүй болгоцсон. Ой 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 дугуй ацгаа. Яс булаацгаа нохооч хайш. Хөөш! Ой. Чи яах гээд байгаа юм бэ чи? Суу. За. Йой, Иш хэрэг чи загтаа ирчих яад дээ. алхасаар агаад ирлээ ш. Алхах гэж чамд чинь дайлт чигээр байгаа штэ. Дөрөвт өдөр нисдгүү өдөр. Хөөх хитэн цаг тэрж байгаа нь бөглөөч наадхаа. Оо яасан хэцүү юм бэ? Алимаа чадах юм бол чи өөрөө хөдөлчил дөө мэ. Юугаар чи над чи? Та хоёр одоо болчооч. Хэрэг хэрээнийхээ харыг гайхах хичээл ядаргаатай юм бэ. Ой, чонгой. Энэ хоёрын голд одоо би ямар хамаатай юм? Тийм штэ. Чи яах гээд байгаа юм бэ? Аа уучлаарай. Өш, ер нь чи болно штэ тий. Эсгийн их газар нохоо ирэхгүй гэж байгаа. Уугар би чамайг өмөөрөөд байгаа юм штэ. Уучлаарай нохоо дараа. Намайг нэр байхгүй болгох юм аа. За нөхөр минь. Чи одоо ингэж хийсэн Орох уу? Баавга юу хийж байгаа? За сайн байцгаана уу ай минь ээ. Энэ зөвлөл хуралдаад маш чухал асуудал хэлж чинь. Чи зөвлөл байхгүй шүү дээ гарч ир. Удирдагч аа. Аа. Ай амьтдыг бүгдээрээ цугларсан дээр нь би нэг хэргийг шийдвэрлэж л та. Ямар? Би бамбуушийнхаа эцгийг олуулчмаар байна. Их том асуудал ярьж байгаа. Чи эвдээ энэ гэр бүл тойрсон түлээ нүрсгний асуудал яриад л да. Гэхдээ олдож байгаа ганц боломж нь энэ штэ. За бошоо. За баярлалаа танд. За би бол хоёр амьтныг таамаглал дэвшүүлээд байгаа маа. Чон үнэг хоёрын нэг нь эцэг нь байж магадгүй. Энэ нэрээ заваарсан баавга шүү. Энэ ч одоо нохоон бас шиг юм болох юм дээ. Баавганы бамбруу ширч чад миний ялгас ямар хамаатай байна. За, баавга хин тоош нохоо хин шилдэг юм. Хөөш. Гарч. Орч ир бага хүн дөрвөлд ажиллаж. Тэр бамбруу шавд. Сайн уу? Оо сайн байна уу? Сайн уу? Сайн уу? Сайн уу? Бамбруус нохоон доог болчих юм байна да. Ямар хэцүү юм бэ? Наш үргэлж. За. Тэгэхээр чи нэг асуудал шийдэх гэдэг юм бэ? За. Үнэн зүгээр хариулна шүү. За. Чамд нэг ийм шинж тэмдэг илэрх юм. Үе үенийх мохоо өлөн царайлаа. Тэгэл мал зулгаргаар байж идчих гээд ийм их байх юм уу? Байхгүй. Чи биш юм байна. Тэгвэл ингэж ирв. Савл хэл залхи хийчих гээл. Авилгад авчих гээл. Мэрэг чамтыг харгаар барьж идчих гээл иймэрхүү зан чанар байна уу? Байхгүй. Биш юм бэ штэ. Өө. Нэг тийм байдаг ямар ороо нарсан нохоо биш. Чи яах гээд байгаа бол? Наач хөрөд. За. Яг ингээд үнээр хариулна шүү мэдүү. За. Чиний одоо идэх хамгийн дуртай хоол чи юу вэ? Миний юу? Лаван. Yes. Хоёр бүр их толгойг алдчихаа. Ичээч тань. Чоноо. Наашра. Суган дагуур гараа идэ. Сугтай ч юм шиг. Аль? За баримжаагаар хийчээчтэй чи. Эргүүл е е боо е е боо е е боо боо. Бацаа. Гар энэ хууль хөвшөд гайчлаа чи. Нохоо сүү сүүл хонгох. Би яасан? Би яасан? Чи өөрийгөө хичээш. Та тэгэхээр чи ерөөсөө ингэ мэдөө. Энэ ой дотор хонь явж явах юм. Яа, Чон. Чон байна. Гахаха чон байна. Би гахаа байна уу? Мохаха авраарай. Чон байна. Өөрөөр эргүүцэн төлөв яваа байж чи. Би нохоо байна. Та чон тэрээ зогсож байна. Чон юм уу? Ээ. Иш ямар айхааргүй чон юм бэ? Чон биш чононцор биш. Энэ цаг цөвөн болжээ. Чон нохоо шиг нохоо чон шиг харагддаг. Би чамайг хаана харлаа? Үгүй би чамайг нэг харсан байх юм. Чи дөржгөө нохоо. Тий. Хүү, би чи ломсонгүй нохоо байхгүй юу? Тийм байхаа. Энэ сургуу алга болцсон гэдсэн энэ дээрээ дарга болцсон юм чи тэгээ. аа? Тий, сонгуул явуулаад тэгээ лист дээр гараад ирсэн юм. Ээ нохоо долоо. Чи дарга болцохоор энэ амьтд яана вэ? За гар гар бид нар хурлаа хийж. Уучлаарай би та нарын эгнээл дэгдэх гэсэн юм аа. Юу гэж байгаа бэ? Чамч одоо идэлэх бэлчээр чин бэлэн байна. Умдаалах ус чин бэлэн байна. Энэ ойн цоргоод яах вэ? Бэлчээр талхдагцсан, ус бохирдсон. Ер нь нэг зэрлэг байдлаар амьдрал үздэг юм л гэж бодож ш. Ер нь тэгээ би хүмүүс амар гомдчих. Яаж байгаа? Чамаг яадаг. Дотны үн чамд гал магтдаг. Чоныг хямартай энэ гал боо юм болдог. Хоныг яадаг. Юу ч баг. Хамгийн хэрэгтэй амьтны хий хонь. Өдөр тутмын хоол, баяр наадам, цагаан сар, үслийн нэрээр яадаг. Иччүү асын шув татчаваад ууцын гялцлаа ширээн дээр игээл тавьчих. Над чи бас нэг ичин зооног юм бас байдгүй байгаа үстэй. Нэрээс та нарыг дэндүү хядж ш бай. Энги. Хоныг энд үлдээ ихсэн гараар өсгөе. За баярлалаа. Баярлалаа. Э чи гараар өгч өстэй. Гахаа нүргмөргүй бай. Ганц сан дутчаад штэ. Ядаргатай. За. Өөрч юм. Баярлалаа. За за. Одоо үдтэй асуулт орцгоё. Энэ хийсэн эргийнхаа төлөө чи 1 жил 6 сар гэрээсээ гарахгүй мэдв? Би таньнэ. Манай ойд гадаад ямтын юм шах юм. Яасан байцгаана уу? Сайн сайн байна. Ашгүй ан амтд бүгд цуглчаа юу? Аа, хурлаа хийгээл байж. Аа. Биш та нар манай ойгоос хизээ явах гээд байгаа юм би. Энэ чи бидний ой шүү дээ. Бид нар энэ ойгож нь худалдаад авсан шүү дээ. Мэддэг амьтны энэгээр байл л да. Та одоо хинээ судалж явах уу? Та нарын мэддэг бид нар ердөөсөө хамаагүй. Бид нар дээгүүр ярилцаад тохиролцоо танаа энэ ойгож нь худалдаад авсан. Гар. Чи намайг хөөж байгаа юм. Хөөж гар. За яа, удахгүй бид нар олол ирээ чамаа хөөнө заяа. Манай ог түргэн судлаарай. Яана. Би юу болж байна? Арай даварч байгаа юм шиг ой. 7 800 жил юм арслан өдөрж явахдаа арай чи байгаа юм шиг. Хичнээн удам газар амьдардаг байлаа. Шахарцааны ой цоргоод ирсэн. Одоо тэрийг бидэнд мэдгэлгүй зардсан байна. Энэ хүмүүст үгээ сонсох юм. Оройтох гээд шүү. Тийм үстэй. Байгаль дэлхий, ус гол энийг чи хайрлах хэрэгтэй үстэй. Нарыг хайрл, аваас дэлхийг хайрл, могойг хайрл. Би ёрын амиа бодсон юм шиг. Нийл яваа тэмцгээе. Би явлаа. Чи нэгдий нийлийнхэр бити ингэж байгаа чи. Би урд нь тэмцэж байгаад үр могоогоо алуулсан юм. Одоо болио чи. За за би ч бас явъя. Чи битгий чамтар хой. Хөш. Чаач. Тэнгэрийн амьтанд газрын амьдрал паддаггүй шүү дээ яана. Яг ийм байхгүй юу? Нийлээ тэмцээхэр ийм болдог байхгүй юу? Цогцол өвзөж тэмцээ. Хүмүүс одоо л үгүй хөрөхгүй л оройтох гэдэг тийм үү? Байгаль дэлхийг хайрлаж тэмцээ. Тэмцээ! Одоо хайрлаа. Тэмцээ! Тэмцээ! Хамтаа тэмцээ! Тэмцээ!